дарагнарын сахта аав ятаа тхоггүй. Яагаад вэ хоми? Хөшөө. Сахал нь хошногын хатгаад эргнүүлээд байдаг аахгүй. Аа, тэгэл ам нь мөхий байд юм биш те. Аа, бас тийм те. Ээ, алгаа. Ахаа яач юм ганган амттай олчоо мэ? Хартай шт. Эй! What's up my homies? Тайм, тайм. Нэг жил блог алгацсангу газ блог алгадчихгүй найзуудаа. Тэгэл та хоми. Би 500, Нэмка сая, Дэрмэ 2 сая. Пүүх! Хоми. Чи яаж юм их мөнгө олчоо? Хартай штэ. За явцгаа. За бид гурав за нийслэлд Улаанбаатар хотын усууг удирдах газрын төв цэвэрлэх байгууллагчдаар ирсэн байна. За тэгэхээр хамаас энд маш олон хүмүүс байгаа юм чи хэдүүлээ дөрмөө өөрчлөөд бүгдийг баярлуулчихъя гэхүү. Тэгээл та хоми. За бүгдээр хамтдаа дотгошоо орцгоо явцгаая. Ээ энэ шиштэй. Энэ юм уу? Ийм л хог хаягдлууд одоо усаар дамжиад гарч ирдэг байна. Хэдэн цагийн дараа гэсэн бэ? Одоо нэг 2-3 цагийн дараа л эн чинь зүгээр нэг ус ороод цэцэс амар гарч ирнэ. Тэгээд би ингээд гараараа залгаагаа цэвэрлэн шүү дээ. Эвчэн саяхан нэг хэдэн цаг 10 цаг хэдэн жил ажиллаж байна? Эвчэн одоо энэ байгууллагад ороод ирнэ 20 жил ажиллаж байна. 20 жил ажиллаж байна. Тийм. Ирээс үед одоо ингээд энэ ч дүүгээ ахын үгэд өмнө хавчихсан ингээд ийм юм байна. Хамаагүй хэвчээ юм дээ. Одоо ингээд энэ гадагны хавчих өгч ингээд энэ ингээд аяг хөндрөл үүсгэсэн юм. Ингээд энэ чинь ингээд байна. Тэр одоо зүгээр л ингээд одоо энэ нь ингээд яаж байгаа юм хүмүүс чинь энийг ингээд хүн хаана гараа цэвэрлэдэг гэдгээс мэдхгүй байх шүү дээ. Одоо энэ хараа. Одоо энэ ихэд зүгээр 0 руу даав хийцэн байгаа. Даав хийцэн явуулсан шүү дээ. Энэ гадагны хавчих хийцэн байгаа. Ингээд энэ чинь юу ч үгүй тий ачаар гал тогооны нөгөө юм да та нар ч гэсэн мэдчихэж байгаа шээ ийм өнгөнгөө ачаар хийж тий нөгөө нэг шар альч үрчил одоо энд гарч ирж тараа одоо ачаар ингээ хийцсэн тий яа хүмүүс нараа маск байна нараа маск хийцсэн гүр хүүхдийнхаа нөгөө памперсыг хийцсэн мэт шээ хүүхдийн памперс ус хийдэг гэж шээ хүүхдийн памперс тий нөгөө том том бүр памперс бүр хийцсэн энэ чинь дараад хийцсэн тиний нэг чинь бүр арайгээ салбад байна энэ шүтэн чинь ингээ дараа одоо энэ одоо юм тэгээд нэр наач одоо юу вэ чи? Мэдээ шууд л үгүй мэдхгүй шууд юм уу? Би шууд байна хараа. Нэгэ алчар юм уу? Энийг хараа. Түү шууд байгаа байхгүй. Энд чинь усан дуусахгүй шин ингээд намайг авахгүй бол ингээд энд байгаад байгаад энэ байгаад юм яваа. Энэ ажлыг хэдэн жил хийж байгаа гинэ? Их ч надад энэ дээд 2 жил болж байна. Ер нь усан дуусаад 21 жил болж байна л та. Зөв зөв зөв. За тэгээд юу их ч тэгээд бидний бас энэ ухамсаргүй хийсэн муухай алдааг ийм муухай юмыг цэвэрлэдэг танд маш их баярлаа. Тэгээд дүүнийхэн зүгээс танд баярлаа гэд энийг жижиг жижиг өчөхөө бэлэг өгсөө. За их ч дээдэг л байж байгаа. За баярлалаа. Маш их баярлалаа. Маш их баярлалаа. Та бол их ч жинхэнэ баатар шүү. За энэ бас хүн болгоны хийгээд байгаа ажил бол биш. Тэгэхээр та бас яг ийм хүнд хэцүү ажил хийж байгаа та нартаа бүгдэнд нь маш их баярлалаа. Тэгээд ичтэй эрүүлэг хацаа сайн сайхан бүхнийг хүсэж өрөө. Хүмүүс ингэж юу ирээсээ ингэж ард нь энэ ийм амар юм чи ингэ хүн хийдэж шүү.
Тэгээ хүмүүс ингэж битэн ингэж нэг нойлч хогийн сав биш шүү те. Нойлч ч хүн зөвхөн бохираа шээхэд үүрэгтэй. Тийм учраас цаана ингэ хүмүүс ажил хийдэн шүү ийм амар хүнд хийдэн шүү. Битэн нойлдоо ингэж хогоо хайж агараа гэж хэлмээр байна. За баярлалаа хичээ. Баярлалаа. За нэг ийм объектээр бид нар ирсэн мэн. Тэгээд бид нэг их чэн. Бидэл хамтаа тэр ихчлэр очив. Яг эд ажиллаа хийж байна. А. Та яг одоо яг ямар ажил хийж байна вэ энд? Өдөр тутмын ажил. Аха. Өдөр тутмын ажил. Тий. Аха энэ яг яг юу ямар юм болоод байна энд? А энэ анхдаг тунгаагаар энэ хөвсөн. Хөвсөн өөх тосыг ингэж энэ худаг руу ингэж механик аргаар хөвсөлтөж хийж байгаа байхгүй. А зөв. За тэгээд ихчээ баярлалаа. Тэгээд энэ танд бид нар гангструудаас нь өчүүхэн бэлэг. Бэлдсэн. Тэгээ баярлалаа бас хүнд хэцүү ажил хийдэг. Та нартай маш их баярлалаа. Та нар бол жинхэнэ баатарууд шүү. Баярлалаа та бүхэнд ажил хийдсэн. Баярлалаа. За маш их баярлалаа. Тэгээд та ер нь хэр удаж байгаа энэ ажил? Би энэ 7 дахь жилдээ ажил. 7 дахь үлээ одоо ажиллах чинь 6 жил гараа ажиллаж байна энэ. За за за. Амжилт хүсье хчээ. Биеэ сайн бодоорой. Баярлалаа та бүхэнд. За. Ажлын амжилт хүсье та бүхэнд. За таньс ажилт амжилт хүсье. Баярлалаа. Амар байна. Яг үнэнгээ хэлэхэд энэ үнэр бол та нарын төсөөлөх үнэр байна. Яг үнийг хэлэхэд. Яг энд яг юу вэ? Яг энд яг хог наас. Дутуу хог хайлт. Наас. Э наас. Дутуу хог хайлтуудын дотор. Э наас, таавсаг те. Маск гэдэг юу вэ тий? Энэ гараараа цэвэрлэх үү? Гараараа. Одоо яг яах чинь? Одоо энэ чинь одоо нийсгээ тоног төхөөрөмжөөр явдаг байхгүй юу? Аа. А тий чи одоо нийсгээ тоног төхөөрөмжөд гацаах юм уу те? Гэвэл өчрүүлэх магадтай байхгүй юу? Энд чинь хамтар тавьж өрчлөл яаж байгаа гэж хэлж байгаа хавийн төвч шүүж байгаа байхгүй юу? Аа. За за түр ажиллаа хийж байгаа. За за за. За тэгэхээр манайхаа харж байгаа үз бид нар жолонлууга хайсан үс даамсаг тэгээд масаг нойлын цаас нүг бүхлээр нь хийцээ одоо энэ ингээд хүмүүс гараараа цэвэрлж байна манайхаа. Тэгэхээр бүгдээрээ нойл руугаа ийм хог хаягдлаа хийхээ болцооё. Жолон найзуудаа хогийн сав биш шүү. Энэ бохир ажлыг энэ хүмүүс гараараа цэвэрлж байна гэж боддоо. Та бидрээ ээж аав шиг хүмүүс хардаа. За за тэгээд иргэд бидний буруутай үйл ажиллагааг ингэж муухай зүйлийн бүгдийг ингэж цэвэрлдэг. Та нар бол үнэхээр баатарууд шүү. Тэгээд гангструудынхын зүгээс нэг бэлдсэн өчүүхэн бэлэг. За баярлалаа та нартаа бүгдэнд нь маш их баярлалаа. Тэгээд та нар бол энэ Улаанбаатар хотын баатарууд шүү. Тэ? Чимээгүй баатарууд шүү. Тэ. Өстой чимээгүй баатарууд. Тэ. Та нар бол үнэхээр их баярлалаа та нартаа. Зарим хүмүүс одоо ингэж гараараа цэвэрлдэг үгүй ч мэдэхгүй байгаа. Ер нь бол ийм байгууллагч байдаг ч юм уу, гүүч юм мэдчихгүй байгаа. Хадий мэдэхгүй байгаа. Тийм болохоор манайхаа битий хог хаягдлаа одоо нойл руугаа хийж агараа гэж хэлмээр байна. Тэгээд баярлалаа та нартаа. За ард иргэдтэй бас хэлэх үг байна уу? Ер нь нойл руугаа батан хаягдлаа битий орцгараа. Энийг ч бас гараараа хүн амтай цэвэрлдэг шүү. Ард нь хүн амтай ажилтгий шүү гэдэг ойлгоорой гэж хэлээ та. За баярлалаа. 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 Ажилтнаа амжилт хүсье. За баярлалаа. Эрүүл мэндэ сайн бодоорой. За та ихд амжилт хүсье. За баярлалаа. Энд байгаа үнэр бол жинхнээсээ бол нагнаалгаж байна яг. Тийм биз? Нагнаалгаж байна. Амар байна шүү дээ. Хоми. Тийм болохоор манайхаа бити хогоо илээ хаяараа нэрээ. Олон дахин л захишилж шүү. Сайн байна уу? За энэ ямар дамжлага нэ? Одоо яг зүгээр яг ойлгомжтойгоор тайлбарлаж өгөхөд бол ер нь бол эндээс ер нь хоёр тийш яг үтгэн шингэнээр нь ялгадаг л хэсэг гэсэн үг шүү дээ тийм үү зү тэ тэгээд үтгэн шингэнээ ялгаж ах хооронд одоо бидний хайсан үс нос салбитыг даамсагнууд нь ичээ ирээд овоороод энэ тохиоромжийн гацаачт юм байна. Тэгэд энэ гацаасан тохиоромжийн манай энэ залуучууд бүгдийг гараараа задлж тэр үс хог могийн гараараа татчих аваад буцаад хэв ажилханд нь оруулт юм байна. Ийм процесс болдог ажил юм байна л да. Одоо бүгдээ хамтаа харцгаая те яаж ажиллана. Тэгээ ер нь бол энийг ингэж задлах ёсгүй гэж байна. Тэгээд ингэ гацснаас болоод тэгээд энийг ингэ задлах шаардлагатай болдго юм байна юу гэсэн. За ийм л зүйл гарч ирд юм байна. Ийм л зүйл гацаад юм байна. Үнэхээр аим шигтэй.
За тэгээ баярлаа. Тэгээ тийм хүнд хүчээр ажил хийдик та нарыгаа бас жохон ч гэсэн баярлуулах гад гангстууд нь хүрээд ирсэн юм аа. Тэгээ энэ далаад бас нослын юм тий. Тий штэ. За баярлаа. Бидний сэтгэлийн нэг жахан билээ шүү. Жахан билээ шүү. За баярлаа. Та нартаа бас баярлаа. За. За баярлаа. Тэгээ та нар бас яг энэ Улаанбаатар хотын бас баатарууд шүү. Тэгээ чимээгүй баатарууд бол та нар шүү. Тэгээ та нараа та ажлын амжилт ирүүлэх хамгийн сайн сайхан бүтээгч өрөө. Та нар бол үнэхээр баатарууд шүү. Баярлалаа та нартаа. Нэрээ бас үнэхээр бахархаж байна. Бас бахархаж байна. Тийм. За, маш баярлалаа. За, энд бас нэг хүн ажиллаа хийж байна. За, энэ хараа. Ийм үү? Бас л гараараа цэвэрлж байгаа. Тийш нөрөө даа хаваатар. Амир уу? Энэ ингээд а энэ дэс ингэсэн юм ингээд авах гэж юм байна та тий. А энэ хараа. Энэ юу вэ? Одоо эднийг зөөмсөн ч тий. Энэ бол одоо ичиг ингээд бэлгэвч яж байгаа байхгүй. Алаа. А? Ингээд бэлгэвч хайцсан байгаа байхгүй. Хогийн савд хайж болдгоо мөө энэ бэлгэвчээ. Одоо энэ төхөөрөмж ингээд эргэлдээд ийшээ ингээд унах нь унаад унахгүйг нь гараар цэвэрлдэг байгаа байхгүй. Одоо чинь ингээд энийгээр одоо юу байгаа юм бэ тий? Кофе яагаад тий? Сосисиг мосисиг гэж таатай. Нэг юм асуучих уу? Аа, нууц шүүд бол одоо цалинжиер нь хэд байх вэ? Хэлэх боломжтой юу? За энэ зэрэг зэрэгээс шалтгаад өөрөөр үүдэг. За. Одоо хоёр яг өөрөг чинь яг одоо сар дээр гар дээр хэдийг авч байна? Яг гар дээр нэг 2300 орчим авж байгаа. 2300. Тий. Ийм хүнд нөхцөл ажиллаж байгаа. Тэгээд цалин бас нэг ийм байдаг тийм ээ. Хүнд нөхцөл шүүдээ энэ чинь. Тийм. За ингээд Улаанбаатар хотынхоо төлөө та нар өдөр шөнөгүй зүтгэдэг чинь маш их баярлалаа. Та нар бол чимээгүй баатарууд шүү. Тэгээд та нарыг бас гангструуд нь жохон ч гэсэн баярлуулах гадаа. За. Сэтгэлийн бэлэг шүү. Сэтгэлийн хүчөөхэн бэлэг шүү. Бид эд бас нөгөө блогныхоо дүрмийг өөрчлөөд арай өөрөөр явж байгаа тийм ээ. Тэ бүгдийг баярлуулчихъя. Уул нь бид нар сонгуулд юм. Тэ. Энэ удаад бид нар өөртөө сонгочлаа бүгдийг. Тэ. Тэгээ та нар бол энэ хотын баатарууд шүү. За манай баярлал болог үргэлжилж байна. За энд нэг учиртай гурван байгаад байгаа. Ямар учиртай гурван хүн бэ гэхээр за энд байгуулагт хамгийн олон жил ажиллаж байгаа хүмүүс байгаа тийм ээ. Тэгээ та ихэд одоо хэд жил ажиллаж байна? 10 жил ажиллаж байна. 10 жил. Би 11 жил ажиллаж байна. Аа. Та. Их чин энэ байгуулагт 20 жил ажиллаад одоо 6 сарын 1-нд тэтгэвэртээ суух гэж байна. Ямар гоё юм бэ те. 20 жил ч бас урт хугацаа шүү. 20 жил Улаанбаатар хотын одоо бүх имийг цэвэрлж штэ миний их. Та нар ямар мундаг юм бэ? Ичигээ гоё шагнана. Юугаар шагнах вэ гэхээр Nana Textor-ийн ноутбук-ээр шагнана. Тэгэд энэ ноутбук 2 жилийн баталгаатай. Тэгээд Бөмбөгрийн хажуудлын орон зайгийн 3 давхар таагур маань очоод бүх програм вирусны хамгаалалт мамгаалтаа суулгараа за. Тэгээд 2 жилийн баталгаа өгч байгаа шүү. За. Энэ ингээд цүнхнүүд нь. Тэгээд энэ цүнхэн дотор нэг 2 жилийн баталгааны хуудас нь маус, кейборд гэх бүх юм нөгөө шүү за. Тэгээд бас дахиад нэг юм хэлэхэд нөгөө манай Nano Textor-ийн шинэ салбараас нэгж байгаа юм байна лээ. Нөгөө их найдын зүүн өндөрт бас байгаа юм байна шүү. Тий. За, бэлэг дуусаагүй. За, гангструудийнхэн зүгээс за ингээ бас мөнгө бэлэг бэлгийн дээд бэлэн мөнгө за хичээ. За олон хэрматаа. За баярлаа. За. За энэ ч байгаа. За ингээд за баярлаа. За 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 үнэхээр үнэхээр бас бахархаж байна бас ийм олон жил бас ийм хүнд нөхцөл ажиллана гэдэг бол бид гурав бас үнэхээр бахархаж байна. Тэгээд бас та бүхэндээ ажлын амжилт хүсье. Баярлалаа. Та бүхэндээ ажлын амжилт хүсье. Тэгээд ажлын амжилт хүсгээс гадна бас ирүүлгийг хүсье. Тэгээд нэг байгууллагатай ийм хүнд нөхцөлд ийм олон жил ажиллаж байгаа та нар бол үнэхээр баатар учруул гэж хэлмээр байна да. Нөгөө нэг чимээгүй баатарууд гэж ярьдаг би бол яг энэ хүмүүсийг чимээгүй баатарууд гэж хэлнэ. Вау. Тэгээд үдж байгаа бүх монголчууд та манайхаа энэ олон мундаг залуучууд мундаг ихчнэрийнхээ ажлыг хөнгөвчлөөд бүгдээрээ зориултынхаас хавнал хог айцгаа жолон хогийн сав биш шүү найзуудаа. За хэдүүлээ ийшээ 6 дараалчтгөө. За. Сайхан амьдрал гөрөхөж залуу насаа.